уг нь сайхан л да. Говь нутгаар бахархдаг. Тэгээд нэг одоо мундаг юм энэ говийн хүмүүс нь хачин тийм ажилч шүү дээ. Gantul, like generations of women in her family before her, lives in Mongolia's Gobi Desert. Stone paintings depict scenes of prehistoric life and prove that people adapted to living in this arid region long ago. This harsh environment has nurtured human life for thousands of years. Over time, a traditional way of life based on semi-nomadic herding, well suited to the environment, evolved here. This way of life has continued to the present, and for many in the Gobi remains the basis of their social and economic lives. In 1993, the Gobi Gurvan Saihan National Park was created to protect some of the most beautiful and precious areas of the fragile Gobi ecosystem. The park included the land where Gantul and many of her neighbors live and herd. The creation of the national park, while important for conservation, was not without controversy. Байлгүй хачиг зөрчил гараад тэгээ нөгөө ч нөгөө тусгай мал газар газар нөгөө хэмжээлийн зал орчныг бүсгэл орчныг бүсмэс тогтоогол явуулсан. Тэгээд амар их зөрчилтэй гарсан. Тэгэл хүмүүс ч нөгөө энэ улсууд одоо бада газар нутгийг бодлож авах гэж байгаа юм байна. Тэдрийг тэгээ цаам энэ манай төслийнхаа одоо яваад идэг гэсэн юм билээ л дээ. Тэдрийг ирэхэд зэрэг чи бид нар ч одоо эднэрээ чинь бараг л хортоос өгөх ажиллагаа явуулах юм зарим нь яриад одоо ингээд тэгээ нөгөө хамгаалалт засвараач гэсэн тусгай мал газар нутад орчихсон. Та нар одоо арийн доктороос гар гэдэр гэж манай төсөйдтэй айлд хэлжсэн. Тэгээд тэгэхээр бүгдээрээ маш хурдан мэдрээ гэж байна. Хин унтаж байна гэдгийг олно гэж. An international development effort supported by the German government has changed Gantul's life, but first had to win the people's trust. Тэгээ бүгдээр айгуус хэлцээдс хоорондоо хүмүүс нөхөрлөл бас нэг болоогүй мөлтрөө энэ цаамт таажнаас бидрийг одоо орчны бус нутгаас гаргах юм бол хэдүүлээ одоо ясаа дотор тамцсан шүү гэж ярьж байсан хүмүүс. Dr. Kamal Kar is a visiting fellow at the Institute of Development Studies of the University of Sussex and has been working to help perfect the process of participatory rural assessment that was used. Төслийнх нэг цагаан дээр ирэхэд нэг хамгаалалт цагаан дээр ирэхээр ярьж л дээ тэнд нэг тийм зөрчил улсууд гэдэг ч юм уу тий. Тэгээ ингээ ажил ойлгох байгаа гэж хэлсэн юм шиг үү. Тэгэн бод манай төслийнхэн ирээд бид нар тэр та нартай бид нар уулзъя одоо шөвшүүлцээ тийм ээ. Та нар үнэхээр одоо энэ тусгай хамгаалалт газрууд ингээд энэ хүмүүсээр одоо хамгаалуулахгүй тий. Энд нар чадахгүй л гэж хоолоод та нар тэгвэл бас ямар юуг нь хийж чадах юм. Тэгээ ингээд ер нь та нар нэг хүнээ цуглуулсан байж байгаа. Тэгээ нэг энэ хавийн нэг 70 гаруй хүн цуглаа. Тэрэн дээр нөгөө пиара хийгээд яг нөгөө одоо настай хүмүүс хачиг цугласан. Тэрний нөгөө настай хүмүүсийг болгоо зэрэг нөгөө урд байгаа 2 3 жилийнхээ 4 5 жилээр нь бүр урдныхыг бид нар болгон зэрэг одоо байгаагаар нь энэ тэрэг нөгөө пиара хийгээд гэсэн чинь тэрэндээс хачин их тийм нөгөө том өөрчлөлт харагдаж байгаа байхгүй. Тэрээс пиараагаар нь тэгэл ер нь энэ байгальгааг хамгаалах нь одоо зөв зөвтэй болцсон юм байна. Гэдэг тэр бүгдээрээ санаа нэгдээл тэгэл анхаал ерөөсөө энийг ч гэсэн энэ хайрлаж хамгаалахгүй юм бол одоо ингээд бид нар бас нутаг дэвсгэр гаргана гэдэг чинь бас тийм ээ энэ байгаад юутай холбоотой бид нар юмаа хийгээд ингээд эхлэх юм бол бас тэхгүй л үү гэсэн юм бас бодогдож тэр үе гарал ингээд анх нэгдсэн. Ингээд том ийм цэг тавиад. Outside people only facilitate the process of analysis, which is mainly done by the local people, the community. And they realize and they understand their own situation in a much, detail and depth. And as a result, what happens, both outsiders and insiders learn from that. And that enables the insiders to plan and to act
And it's not that outsiders come from outside, collect these informations and go back and create a plan for those insiders. It's not that extractive, but it's empowering. One person who was empowered was Gantul. She was elected by her friends and neighbors to lead the arid Nukhalul. She has proved to be a strong leader. Gantul is respected and influential as the leader of the arid community, or Nukhalul, as it is known in Mongolian. The community's goals are inspiring others, spreading a grassroots democratic movement that is pioneering people-centered conservation, helping to ensure a sustainable future for the land and the people, and empowering women to replace failed state social services. But it wasn't always that way. The women of the Gobi have endured centuries of male domination and 70 years under a rigid communist government. Бид нар бол хазар харин нөгөө социализм үед төрчөөд одоо бид нар яг нөгөө одоо энэ сайхан хөгжил цэцэрлэлд нарчилсан нийгэм одоо гэж бид нар бас илүү их бахархаж авдаг байхгүй юу? Ягаад гэвэл бид нар ил тод чөлөөтэй санаа бодлоо хэлдэг эмэгтэйчүүдийн ч гэсэн одоо өөрсдийнхөө нөгөө асуудлыг чөлөөтэй хүнд тавьдаг, ярьдаг, хэлдэг хэсгээс бүх юм чөлөөтэй байсан болохоор болцсон учраас бидний нөхөрл байгуулахад нэгдүгээр тачин том бас түлхэц нөлөө олсон гэж бодож байгаа. Тэгээд бас одоо бид нар бас ингээд үйл ажиллагаа хийгээд одоо дараах цэрэг бүх хүнтэй харьцаад ингээ яриа явж байгаа юм бас арчлаа юм буй ингэж би айгүйх бас арчлаар нэг талаар хачин бахархдаг. Тэгээд дитер хүсэлцээ нэг бай. Манай нөхөрлийн дарга. Нэг юм шат дөө. Одоо маш ажиж хичээнгүй хамт олноо маш сайхнаар зангидэж одоо энэ манай юу одоо манай энэ нөхөрлийн айдыг маш эвсгээр одоо зангидэж ийм сайхан ажил төрлөө хийдэг. Ер нь альва нэг ажилд маш хамт олныг ингэ зангидаж өгснөөрөө одоо би түүгэд маш их хайртай энэ хүнд. The collective is doing something very important. It is directly participating in the protection of the national park. Now that all the members of the arid Nukhalul have agreed to protect the park environment, they are no longer worried about losing their land. And more their contribution is being recognized. I think Western science has, in the last 15-20 years, more and more understood these processes and is acknowledging more and more the contribution of mobile peoples to conservation. Because they live in the park, they know intimately the biodiversity and the human impacts. In fact, they are employing ancient conservation measures that have allowed people to live in the Gobi for thousands of years. The mobile peoples, the nomadic livestock herders, they follow their livestock. The livestock has to move. In Mongolia, they call it rotational grazing. They have seasonal pastures that they have to utilize in order to manage to make full use of this ecosystem and to get that high productivity out of this extensive livestock herding. The Nukhalul is helping overcome the isolation that comes with living cut off from others in the remote desert. It is making labor-intensive tasks like felt making into community events and chances for everyone to get together. Манайхан одоо хороо мороо ингээд тест болгон байлаад ихэд ингээд бүх хамт тутноор очиод ингээд дэмжиж. Тэнд одоо болгон байлаа манайхан скийлээ, инглээ, тэглэх тугаар ингээд бөөнөр. The arid Nukhalul is showing firsthand the strength of the community and together learning and teaching the meaning of democracy.
It's a long way from when they feared they would lose their land. Нөхөрл би болоогүй одоо энэ төсөлтөг хамтарч ажиллаг байсан бол би мөн л нөгөө яг гэртээ байдаг. Тэгэл нөгөө яг өөрийнхөө өмнөх ажиллаа гэл гэрээс анхаардаг бол тийм л эмхтэй хэвээрэн байхаас махал гэж боддоо ш. Бусдаар бол нааш чааш одоо нааш чааш явах юм байхгүй ш. Бид нар чинь 9 жил 10 жил тэр амьдралаар ингээм амьдарч ирсэн. Ээж аавч тэр амьдралаар амьдараад ирсэн. Тийм ч тэр хэвээрэл байхаас юм байна. And Gontul's not the only one. 20% of the people of the Gobi have organized themselves into Nukhaluls, and the movement continues to grow. 1/3 of the communities were set up initially by the project. 1/3 were stimulated by local outreach workers. And the last third were all self-forming communities. The fact that communities are now forming because they see the benefits that others have gained through organization is a very important phenomenon. And the majority of the Nukhalul leaders are women. Well, the women here in the Gobi have emerged as leaders of community organizations that are filling a vacuum of institutions for natural resource management that occurred after the collapse of the centrally planned economy and the authoritarian government. What each of these communities does is dependent on its own unique situation and on their abilities to organize themselves to focus together on their problems. The Tavan Arid in Nukhalul saw tourist agencies from the capital collect large sums from foreign tourists who came to visit the desert. Аялал жуулчлал Монголд хөгжөөд олон жил болсон боловч малчид тэндээс орлого олж исэн түүхээр нь хаврах жуулчны компани баазуудаар дамжиж одоо цөөхөд нөхөр малчтын гар дээр ирдэг байсан бол бид нар тэрийг л үгүй ойлгож бэлэн мөнгөний хомсдлоос гарах. Тэгээ малын энэ бэлчээрийн дац талхагд лихтэй байгаа учраас та малаас одоо олж байгаа орлогынхон бас нэлээд хувийг аялал жуулчлалаас олох зорилготой. The community decided to collectively learn how to enter the ecotourism business to supplement their income from herding. And they're trying to do an even better job than the large tour operators. This no. This is like the state commercial. Энэ тэмээний насанд цам центр бол агчдаг байхгүй. Энэ Хараа юу асан бол яг энэ шиг юм нарийн байна. болсон юм байна. Ийм юм байна. Автобус юмд ингэж they need to put Жуулчны бааз тур оператор компанидыг харж хад одоо группээр нь байгальд бас жоохон сөрөг талтай тийм аялал жуулчлалыг хөгжүүлж байгаа учраас бид нар тэр бусад газруудад үлгэр жишээ үзүүлэх зорилгоор өөрсдийнхөө амьдралыг дэвшлүүлэх зорилгоор явуултаа тэгээ экологийн аялал жуулчлалыг хөгжүүлэхээр одоо шийдэж сонгож авсан. The Tsun Bogdan Ujits community has been extremely successful at protecting their lands and protecting their herds from the periodic extreme winter weather called Zut in Mongolia. Бид чөтмала ганцудаас байгалийн бэрхшээлээс хамгаалахын тулд хамгийн гол өрн захт отор нүүдэл сайдаг. Тэгээ зэргийн дарга авчих болоод нэгт хоёрт нөгөө Although other communities lost many animals in the Zut, this community wasn't severely affected. Нөхөрлөл олон даваа талтай. Хамтарч юмаа хийн одоо байгалийн цаг зүйн бэрхшээл болоход нэг хэсэг нь одоо
бас биенийхээ буудал буус малхой хариулах доктор нуудлыг гэх юм уу одоо газар тариалан эрхэлж байна даа жилээ тэн дээр бүгдээр хамтарч ажилладаг. The Nukhalul faced perhaps its largest challenge when the river suddenly dried up. Энэ манай энэ гол бол хуучин яг одоо энэ явж байгаа гол дээр ингэж урсдаг гол байсан байхгүй. Тэгсэн чинь сүүлийн 2-3 жилийн ганцууд нэг их шуурганаар энэ гол дээр нийлсээр ингэж битүүлээд тэгээд шинээр ингэж шууд гол дээр үсээд тэгээд ингэж хойгоороо урсаад тэгээд одоо энэ хүн энэ доотлын нэг шаргал таадгын энэ талбайд энэ том талбай ба штэ. Энэ талбайд энэ бүх ус нь ингэ тараад тэгээд эндээ хандагдаад доош урсган болцсон. Because they were organized, the community could come together and return the river to its original route, saving the pasture and reducing the pressure of the concentrated herds. And the support can go beyond their own community. When communities come together, they can share their experiences and help each other learn the skills they all need to improve their lives. For some communities, more and new information is critically needed. Малын тоотлогоо цөөрөөд амжиргааны их усээр өөр их усээр хаах шаардлагатай болсон. Without animals, they turn to vegetable growing for food and income. Малтай хүн энд ногоо арчлан тэнд малаа эргүүлнэ гэдэг чинь бас бэрхшээл их байсан. Нөхрөл болсноор бол нэг ядуу буюу ядуу одоо амьдралын төвшин муутай нэг талаас нь нөгөө талаас нь бас ногоо арчилж чаддаг тийм хүнээ сонгож нэг хүнээрээ харуулаад бусд нь малаа эргүүл. This helps everyone. And in this way, the communities themselves are taking care of the neediest people on their own. Some women have taken organization to the next level. Тэрийн бас байгууллагын гол нь болохоор зэрэг яг хууль ёсны яг байгууллага болсон. Хуулийг итгээд болно гэсэн үг байхгүй юу? Албан ёсны нөхөрлөл гэдэг бол яг албан ёсны биш үү? Бид нар сайн дураараа нэгтцээ одоо үйл ажиллагаагаа явуулаад ингээд байж байдаг. Тэрийн бас байгууллага басны гол ашиг нь болохоор зэрэг албан ёсны хуулийг итгээд болно гэсэн үг. За тэгээд тамга тэмдэгтээ өөрийн данстай тийм болсон байгаа. За тэгээд компани босод нөгөө нөхөрлөл гэдэг чинь бүр хуулиндаа бас өөрөөр заасан байдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг хамгийн одоо гол нь болохоор зэрэг нөгөө албан татвар төлдөг шүү дээ. Төрийн бас байгууллагын ашигын бас байгууллага байхгүй төрийн бас байгууллага гэдэг чинь. The NRL group is engaged in training, in social work within the larger community, and in the production of very fine and rather more expensive souvenirs for the growing tourist industry. Манай нөхрөл бол төрөл бүрийн мэрэгжилтэй ажилд эрхлээг өгч хүмүүс байгаа. Нийтдээ манайхад 22 гишүүнтэй 22 өрхий. Тэгээд одоо манай нөхрөлд одоо багш нар байдаг, бага эмч байдаг, совилогч байдаг. За би өөрөө эмийн санч, за тэгээд бизнес эрхлэгч байдаг. За тэгээд номын санч байдаг. Ер нь төрөл бүрийн мэрэгжилтэй хүмүүс байдаг. Энэ дотроос мэрэгжилгүй нь бол одоо ажил эрхлээгөө байсан 10 гаруй эмэгтэй байгаа. Одоо тэднэр маань одоо бүгдөө сая одоо энэ нөхөрлөл байгууллага, төрийн бас байгууллага болсныхаа хүчинд одоо бүгдөө аймгийн төвд одоо хөдөлмөр сургалтын төвд одоо ягаад мэрэгжилтэй одоо үнэмлэх аваад бүгдөө тус тусдаа одоо мэрэгжилтэй болсон. Тэрнийхэн дагуу бас өөрснөө үйл ажиллагаа явуулаад тэгээд тэргүүрээ амжираагаа дэвшлүүлж байгаа.
Several communities have been working on taking traditional dairy products and processing them for sale, especially in the big cities. There is a bit of a competition going on. Энэ нь Улаанбаатар хотод энэ үнд одоо энэ аймгийн 2003 оны шилдэг бүтээгдэхүүн манай нөхрөл хамт олноороо шалгараад тэгээд улсад очиж суу цагаан далай сан гэж хөдөө аж ахуйн хүнс хөдөө аж ахуйн яамны зарласан цагаан дээгэр хийсэн бүтээгдэхүүнээр очиж мөнгө медаль авсан энд. Би одоо энэ гундмаагчдын хоёр нийлээд 122 төрлийн цагаан дэм бүтээгдэхүүнээр шалгараад хамгийн шилдэг бүтээгдэхүүн хамгийн зохион байгуулалттай хамт олон гэсэн юм хоёр алтан медалийг авсан. Dairy products are part of everyday life in Mongolia, but they don't always last long enough to ship to the cities and sell. And compared with the brightly packaged imported processed foods, they seem a little plain. The communities are experimenting with new designs for traditional foods to make them more contemporary and appealing, and with preserving processes that can allow the products to be shipped to the cities where they can command higher prices. The Akhandus community has designed an alternative fuel to reduce the pressure on extremely scarce firewood and brush in the Gobi. The briquettes are made of wet animal dung, clay, and coal dust. They burn hotter and last longer than burning dung by itself. Худалдаж авч байгаа зах зээл бол байгаа. Сумын төвийн одоо оршин суугчид хүүхэд харсан нөгөө намаас сургуулиудаар хүүхэд харсан улсууд орж ирдэг. Тийм жишээтэй асуудал байгаа. Уг нь боломж олдоод бүр их ариун хийх юм бол одоо сургуулийн гар толгой юм уу, ухаантын төсвийн байгууллага эднэрт бол хангах боломжууд баймаар. There is great potential for this type of activity, which conserves the fragile resources and creates heat for the people, and new jobs and economic activity for the community. Evidence is growing that the Nukhalul movement is providing much-needed services to its members. Inspired by these results, more communities are organizing themselves. We have seen that there's nearly 100 Nukhaluls all over Gobi, and they have proved that what they can do. And these Nukhaluls, or the groups, community groups, have taken up pasture management, wildlife protection, to microcredit, to small business, to irrigation management, to whatnot, And they have really sent waves and informations, and they have created examples which the government of Mongolia is learning. This is spreading now. So I think this is a great example, and the women of Gobi are in the center of all these activities. The people of the Gobi have made great strides. They're tackling their own problems, and they're providing models that others can follow. They're even representing their communities in international forums. Миний бодлогоор хамгийн анх тэр нөгөө өмнөд Африкт очичоод тэр нөгөө юугаар нөгөө том хуралдаанаар тийм ээ тэр жинхэнэ нөгөө нутгийн иргэд одоо тийм нутгийн иргэд тулгуурласан байгалийн нөгөө менежмент гэдэг ч одоо үнэхээр зөв юм байна гэдэг өөрийнхөө хийж байгаа ажлыг энэ бид нар ирээдүйдээ юм хийгээд байгаа юм байна гэдэгт амар урам зориг орж маш их мэдэж ирсэн. Тэгээд нутгийн иргэд нь ихэнхдээ бид нар одоо газар нутгаа алдчихсан гэж надад ярьсан алдчихсан. Та нар ямар одоо сайхан байна боломж ашигч улам сайн хийгээрэй гэл. Тэгэл зарим нэг нь болохоор зэрэг бид нар одоо жинхэнэ нөгөө нүүдэл хэрхийнхаа төлөө зарим нэг орн нь нүүдэл хэрхийнхаа төлөө зүтгэж байна. Би болохоор бас энэ ажлаа одоо яах вэ гэж айгүй сэтгэл зовёнд гэсэн байхгүй юу. Энэ одоо хэрэгтэй юм гэдэг юм хэрэггүй юм гэдэг юм гэж боддог байсан. Тэр хуралд орсноороо үнэхээр их одоо энэ үнэхээр зөв юм байна. Би энийг хайж болохгүй юм байна шүү. Одоо гэж айгүй тийм том амьдралаас ачин том юм сурч. The women of the Gobi are leading their communities and have found that they both have a voice and something to say.
Монгол одоо хүнийхээ утгаар тийм ээ бид нар одоо бид бүхэн бүгдээрээ Монголынхаа төлөө, улс орныхаа төлөө, энэ сайхан Монголынхаа байгалийнхаа төлөө тийм ээ бид өнөөдөр бид өөрсдөө л хийх ёстой, бид нар өөрсдөө л энийг хайрлаж хамгаалах ёстой. Энийгээ үр хойч үедээ хожимын одоо тий өдрүүд өөрсдөө харамсахгүйгээр тийм ээ энэ газар нутгаа хайрлаж одоо сайхан байдлаар нь өөр хойч хождог үлдээхийн төлөө одоо бүгдээрээ хүчин чармааж бүх Монгол улсын одоо бүх хүмүүс өөр өөрсдийн гэсэн хувь нэмрээ туслаар ч гэсэн оруулж байх юм бол бид нар энэ сайхан нутгаан бас хэдэн үеэрээ хүүхдүүдэд одоо байлгаж байна гэж бас хэлмээр байгаа. Тэгээд нөгөө дэлхийн нийтийн одоо бүх эмэгтэйчүүд бид бүгдээрээ одоо бүхнийг хийж чаднаа. Эмэгтэйчүүд бүх одоо өөрсдийн одоо санаачлагаар одоо маш их зүйлийг одоо өөрчилж хийж чаднаа л гэж бас одоо хэлмээр байна. Тэлийн нэг өөрөө сайхарч хэлээ. Өргөн Монгол орныхоо өмнө зүгийн маханлаа алтан гуй сайхна айлгууд бичнэ магтээда аг таана ханхадасан аримэн муудам нуттагатай ашаамсан мэрбэтсэн борго болдого оллантай алтан гуй сайхна айлгууд бичнэ